Сайн байцгаана уу хүмүүстээ. Яг одоо UBS телевиз дээр сувга таараас үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. Номын холдон компаниас зохион байгуулж байгаа 2016 оны 4-р сарын 3-ны хүртэл явагдаж байгаа суглаат худалдааны өнөөдрийн тохирол маань одоо эхэлж байна. Тэгэхээр өнөөдрийн тохирол бол 2 дахь удаагийн тохирол гэдгийг та бүхэндээ сануулan хэлье. Цэнгэр дэлгэцийнхээ өмнө сэтгэл догтлон тухлан суугаа мазтан болохоор хүлээж байгаа үзэгч та бүхнийг өнөөдөр ямар хонжируу хүлээж байгаа гэдгийг сануулan хэлье. Номын холдон компани импортын бараанаас авах 1200 азтан, за мөн 100 мянган төгрөгийн бараа авах 110 азтан, мөн Grundig брендийн 40 инчийн телевизэрийн 14 азтан, Номын стандарт компаниас засварын иж бүрэн материалын 3 азтан, мөн Emba Wood брендийн гэрийн иж бүрэн тавилах 1 азтан болох супер хонжирууц та бүхнийг өнөөдөр хүлээж байна. За ингээд өнөөдрийн тохирлын үйл ажиллагааг хянаж одоо хяналт тавихаар ирсэн зочдоо танилцуулъя. Хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэгийн дарга ноён Буян Хишиг, Номын холдинг компани дотоод аудит хяналтын менежер Хатагтай Инх Заяа, Номын холдинг компани борлуулалт маркетингийн газрын олон нийтэд харилцах менежер Хатагтай Төвшин Чимэг нар хүрэлцэн ирээд байна. Норойм дөрвийг та бүхэндээ. За. За тэгэхээр номингийн салбар бүрээс та бүхэн 50 мянган төгрөг тутамдаа энэхүү суглаанд худалдаанд одоо оролцох суглаагаан авч байгаа гэдгийг сануулan хэлье. Тэгэхээр өнөөдөр энэхүү суглаанд сая 200 мянга хүртэлх одоо сэр дугаартай суглааны эзэд та бүхэн оролцох боломжтой. 2015 оны 6 дугаар сараас эхлэн суглаа явагдаж эхэлсэн. Тэгэхээр тэр цаг үеэс эхлэн одоо суглаа авсан хүмүүс маань 3 удаагийн тохиролд оролцох боломжтой гэдгийг дахин сануулan хэлье гэж бодож байна. За тохирлын үйл ажиллагааг яаж явуулах вэ гэдгийг та бүхэндээ тайлбарлан хэлье. За шалгарсан одоо шударга арга бол яалтчгүй хүрдийг эргүүлэх арга байдаг. Сум шидэж тоо цуглуулах шалгарсан одоо аргаар өнөөдөр бид бүхэн суглаагаа явуулах болно. Номын холдинг компани энэхүү аргачлалыг одоо нэвтрүүлээд 20 жил явуулж байна. Тэгэхээр энэ бол үнэхээр шалгарсан арга гэдэг та бүхэн одоо марахгүй л гэж бодож байна. Ингээд суглааны эхний хоёр оронг цэнхэр буюу за энэ хүрднээс, за дараагийн хоёр оронг шар буюу дараагийн хүрднээс одоо тодруулах байгаа. За ингээд хамгийн эхлээд Номын холдинг компани импортын барааны дээжийг хожих 1200 азтнаа яг одоо тодруулах гэж байна. За ингээд хөр дээргүүл, эхний хөр дээргүүл. За энэхүү суглаат худалдаан та бүхэн маань Номын холдинг компаниас 50 мянган төгрөг тутамдаа одоо суглаа аваад оролцох боломжтой. За ингээд эхний хоёр орон тэг 4. Тэг 4. За ингээд 3 4 5 дугаар орон дээр од байрлуулъя. За энэ хүү одыг та бүхэндээ тайлбарлаж өгье. Энэ одны оронд тэгээс 9 хүртэлх цифр байрлаж байгаа. За ингээд 3 одоо байрлуулчлаа. Ингээд 6 дугаар орноо тодруулъя. 6 дугаар орон 2 дугаар хүртнээс явна. За. За 5 дээр буусан байна. Камераар татаж харуулъя. За ер нь бол нэгтэй нэлээд ойролцоо буусан байна. Гэхдээ яг шар дээр буусан байна. Манай үзэгчд маань сайн харж байгаа гэж бодож байна. За. 5. Ингээд 7 дугаар орноо тодруулъя. За энэхүү эхний игнэнээс 1000 азтан тодорч байгаа. Ингээд 1 гэсэн цифр буулаа. Номын трейдинг компани импортлон оруулж ирдэг барааны дээжээс авах боломжтой болж байна. Ингээд тэг 4 3 од 51. За ингээд дараагийн 100 отно 100 азтнаа тодруулъя. За эхний орон бол эхний хүрднээс тодорно. Эхний хоёр орон 06 тэг 6 бууж байна. За. Одоо 3 4 дугаар орон дээр од байрлуулна. За энэ одыг дахиад тайлбарлая. Тэгээс 9 хүртэлх бүх цифр одоо энд багтаж байгаа. За ингээд 5 дахь орноо тодруулъя. 2 дахь хүрднээс 8. За 6 дахь орныг тодруулъя. Тэгэхээр Номын холдинг компаниас бараа худалдан аваад тэгэл түүгээр азтан болно гэдэг бол үнэхээр сайхан том боломж. 8 гэсэн цифр буулаа. За 2 удаа 8 буучлаа тий. За манай худалдаа авагчид бүгдээрээ сэтгэл хөдлөн хүлээж авах хөр дээргүүлээ. За өнөөдрийн азтан манай Санта тодруулж байгаа. 4. За ингээд Номын холдинг компани Барааны дээжээс авах дараагийн 100 дахь азтан тодорлоо. Бүгдэнд баяр өгье. За одоо дараагийн азтнаа тодруулаа явчих. Дараагийн 100 дахь азтан. За эхний 2 оронг эхний хүрднээс тодруулах болно. Тэг тэг 2. Тэг 2. За мөн адил 3 4 дугаар орон дээр од байрлаж байгаа. Одны оронд тэгээс 9 хүртэлх боломжит бүх тоонууд байрлах ёстой. За ингээд 5 дахь орноо тодруулъя. За тэр бомтон суглаат худалдааны мань хонжуур 3 удаагийн тохирол явуулах болно. За ингээд 8. Өнөөдрийн тохирол бол 2 дахь тохирол. Хамгийн сүүлийн тохирол маань 4-р сарын 3-ны өдөр тодорхой байгаа. 6. За хүрдээ эргүүлээд дараагийн орноо тодруулаад явчих. Тэг тэг дээр болаа. За ингээд Номын трейдинг компани импортоор оруулж ирдэг бараа бүтээгдэхүүний дээжийг хожиж байгаа азтангууд бол 1200 азтан байгаа. Ингээд 1200 азтнаа тодруулчлаа. За эхний игнэнээс 1000 азтан, дараагийн хоёроос 100 100 гэдэг ингээд 1200 азтан тодорч байгаа. Ингээд та бүхэн харж байгаа бол гэж бодож байна. Тэг 4 3 од 51, тэг 6 2 од 8 8 4, тэг 2 2 од 860 гэсэн цифртэй хүмүүс азтан болоо. Та бүхэндээ баяр хүргье. За ингээд дараагийн азтнуудаа тодруулъя. За дараагийн азтан маань нийтдээ 110 азтан гэдэг хүн тодруулах болно. Энэ нь бол 100 мянган төгрөгийн бараа худалдаа авах эрх эмчиг. Ингээд цэнхэр хүрдээ эргүүлье. Эхний үрднээс эхний 2 оронг тодруулж байгаа. Техник техник байрлалаа. За хүрдээ эргүүлж энэ орно тий. За ингээд дараагийн 5. За тэг 1 3 дахь жишээнээс 5 байрлуулад 4 5 дахь орд нь 4 5 дугаар цифр нь од. За одыг бол үзэгч та бүхэн маань надаар хөлөөлтөд сайн мэддэг болсон болов гэж бодож байна. Тэгээс 9, тэгээс 9 гэсэн дурын цифр байрлах боломжтой. Ингээд дараагийн цифрийг тодруулъя. 6 дугаар цифр 7. За дараагийн цифрийг тодруулъя. 3. За 100 мянган төгрөгийн эрх эмчгийг 110 азтан авах боломжтой байгаа. Ингээд эхний 100 дахь азтнаа тодруулчлаа. Ингээд дараагийн 10 азтнаа тодруулъя. Ингээд 1-р хүрд рүү шилжээ. Тэг 9. За та бүхэн сайн анзаарч байгаа гэж бодож байна. Доогоороо зураастай байгаа 9-ийн тоо. Ингээд тэг 9. За 2. 1. За дараагийн цифрээ тодруулъя. За яг одоо цэнхэр дэлгэц дээр сувгаан тааруулаад энэхүү суглаат худалдааг ямар учиртай юм бэ гэдээ ойлгохгүй байгаа бол за 7. Тэр бомтон суглаат худалдааны тохирол явагдаж байна. Тэр бомтон суглаат худалдааны тохиролд та бүхэн хэрвээ оролцохыг хүсэх юм бол Номын холдинг компаниас 50,000 төгрөг тутамдаа суглааны одоо хонжуурт оролцох боломжтой, суглаагаа авах боломжтой байгаамаа. За ингээд 6. 6 дахь цифрийг тодруулъя. 7. За ингээд бүх орноо тодруулчлаа. Хамгийн сүүлийнх дээр од байрлуулж байгаа. За ингээд нийтдээ 110 азтан учраас энэхүү игнэнээс 10 азтан тодорч байгаа. Одын оронд тэгээс 9 хүртэлх боломжууд байгаа. Ингээд татаад Харуулах уу? Ингээд 100 мянган төгрөгийн 110 азтнаа тодруулаа бид хүн. Тэг 15 2 од 73 тэг 92 177 од. За одны оронд тэгээс 9 хүртэлх цифр байрлана. За ингээд бид хүн бараа худалдаа авах эрхийн азтнуудаа бүгднийг тодруулчлаа. За ингээд дараагийн азтнууд руугаа шилжих үү. За Номын хоолтын компани маань тэр бомтон суглаад худалдаагаа одоо 3 удаагийн тохирол явуулж байгаа. За өнөөдрийнх бол 2 дахь удаагийн тохирол. Тэгэхээр ингээд нийт азтан болсон бүх хүмүүстээ баяр хүргэе. Өнөөдөр бид хүн 1200 азтан. Энэ бол Номын хоолтын компани одоо импортын бараа бүтээгдэхүүнээс одоо гарын бэлэг авах боломжтой энэ. За дараагийнх бол 110 азтан, 110 азтан маань 100 мянган төгрөгийн эрхийн бичиг авах боломжтой юм аа. За ингээд дараагийн азтнууд маань Европын холбооны улсад үйлдвэрлэсэн Grundig брендийн 40 инчийн LED зурагт хожих 14 азтан тодруулах болно. За энэхүү брэнд зурагт нь Европ чанар, Ultra HD технологийн дэвшлийг хослуулсан 70 жилийн түүхтэй гэдгээр одоо маш гайхалтай телевиз гэдгийг та бүхэндээ сануулсан хэлье. Ингээд одоо нийтдээ 14 азтан гэдэг хүн тодруулах болно. Grundig брендийн 40 инчийн телевизийн эзэн болох боломжтой та бүхэн. Ингээд бүгдээрээ дэлгэц рүүгээ ойртон анхаарлаа хандуулаарай. Тэр бумтан суглаат худалдааны тохирол яг одоо үзэгч та бүхэнд UBS телевизээр шууд хүрч байна. За ингээд нэгдүгээр хөрд рүүгээ шилжиж. Тэг нэг тэг нэг. За. За хоёрдугаар хөрд рүү. Тэг буула. Нийтдээ 14 азтан телевиз хожих боломжтой. Ингээд одоо одыг байрлуулъя. Дөрөвдүгээр цифр од. Одын оронд тэгээс 9 хүртэлх цифр байрлана. За ингээд 5 дахь орноо тодруулъя. 2 6 дахь орноо тодруулъя. 6 7 дахь орныг тодруулъя. За 6 дахь орон дээр 6 гэсэн цифр буулаа. Тэг. За өнөөдөр тэг маш их бууж байна те. За ингээд эхний 10 азтнаа тодруулчлаа. Ингээд дараагийн азтнуудаа тодруулъя. Дараагийн 4 азтан тодруулна. Одоо ингээд 11 дахь азтнаа тодруулъя. Эхний 2 оронг нэгдүгээр хүрд буюу цэнхэр хүрднээс тодруулж байгаа. Тэг 9 буулаа. За 2 дахь хүрднээс дараагийн цифрыг тодруулна. Мөн адил 9 буулаа. За үзэгч та бүхэн сайн анзаарч байгаа гэж бодож байна. Тэгээ 9-ийн доогуур 6-аас байгаа. За ингээд дараагийн цифрээ тодруулъя. За одоо дараагийн 14 азтан бол тус бүрээр нь тодруулж байгаа бид бүхэн од байрлуулах үг 7. За 5 дахь цифрээ тодруулъя. За 4. За 6 дахь цифрыг тодруулъя. За яг одоо бид бүхэн Grundig брендийн 40 инчийн телевизийн азтангуудыг тодруулж байна. 7. Нийтдээ 14 азтан тодрох боломжтой байгаа. Бид бүхэн эхний 10 азтнаа тодруулсан байна. Ингээд 7 дугаар цифрыг тодруулъя. 8. Бид бүхэн 11 дахь азтнаа тодруулчлаа. Тэгээс 97 478. Танд баяр хүргэе. Номын хоолтын компаниас өөрийнхөө хүссэн бараагаа худалдаа аваад за өөрийнхөө одоо суглаагаараа та бүхэн шууд телевиз хожиж чинь үнэхээр гайхалтай боломж. Шинэ оны босгон дээр одоо тий азтан болно гэдэг бол маш олон хүмүүс дундаас азтан болно гэдэг бол үнэхээр гайхалтай том боломж. Ингээд дараагийн азтнаа тодруулъя. За нэгдүгээр хөрд рүү шилжиж байна. Тэг 4. 3 дахь цифрыг тодруулъя. 3. За 4 дахь цифрыг тодруулъя. 2. Дараагийн цифрыг тодруулъя. За тэр бөмбөтөн суглаад худалдаа маань 3 удаагийн тохирол явуулж байгаа. Өнөөдөр 2 дахь удаагийн тохирол 4. За өмнөх тохиоллоор бол за энэ ард харагдж байгаа Chevrolet Trailblazer гэдэг энэхүү машиныг хоцсон байгаа. За ингээд 4 гэсэн цифр усаа одоо 6 дахь хорон тодруулъя. За энэ 4 дээр буусан байна. Тэгвэл жоохон маргаантай тодруулаад харуулчих. Ер нь бол камер дээр сайн тод харагдаж байна. За ялцчгүй 4 дээр буусан байна. 4. За одоо 7 дахь цифрээ хамтаа тодруулъя. За эхний 6 цифр нь таарсан. Худалдаа авагчид маань нэлээд тоглолоо түлээж байгаа бох. 9. За доогоороо зураастай байгаа гэдгийг та бүхэн сайн анзааран харж байгаа болов уу гэж бодож байна. Ингээд дараагийн телевизэрийн эзнээ тодруулаа бид хүн тэг 43 24 49. За ингээд дараагийн 13 дахь телевизэрийн эзнийг тодруулъя. За ингээд нэгдүгээр хөрдөр шилжиж байна. Тэг 3. За ер нь тэр бомтон суглаат худалдааг ер нь уламжлал болгоно зохион байгуулдаг номингийн хамт олон байна. Тэгээд өмнө нь бас азтан болж исэн хүмүүс маань ч гэсэн бас азтан болохыг үгүйсэх арга байхгүй. За ингээд дараагийн хөрдөр шилжээ. Тэг. Дөрөв дэх цифр лөө шилжиж байна. Дөрөв дэх цифрийн тоо бол 3. 3 гэсэн орон дээр буулаа. 5 дугаар цифрыг тодруулъя. Тэг. За өнөөдрийн хувьд бол тэг гэсэн ор маш их бууж байна. За. 8. За номингийн хамт олон маань 50,000 төгрөг тутамд та бүхэнд суглаа олгож байгаа. Тэрхүү суглаагаараа та бүхэн нийт 3 удаагийн тохиролд оролцох боломжтой. 9. За ингээд 13 дахь телевизэрийн эзэн тодорлоо. Grundig Band-ийн 40 инчийн телевизэрийн эзэн тэг 3 тэг 3 тэг 89. За ингээд 14 дахь сүүчийн телевизэрийн эзэн тодруулж байна бид хүн. За ингээд эхний хүрднээс эхний 2 орон тодорч байгаа. Тэг 4 гэсэн цифр буулаа. За дараагийн цифрүүдийг бид хүн 2 дугаар хүрднээс тодруулна. 1. Тэг 41 одоогийн байдлаар 2. За хүр дэргүүлээд сум тавьдаг энэхүү аргыг манай номингийн хамт олон маань 20 гаруй жилийн туршид одоо ашиглаад хастангуудаа тодруулсаар ирсэн. 1. Тэг 4 121 гэсэн цифр буусан байна одоогийн байдлаар. За ингээд сүүлчийн 2 орон тодорхох гэж байна. 7. За эхний 6 орон таарцсан. Маш олон үзэгчид байгаа бах. Ингээд хамгийн сүүлийн оронгоо тодрууллаа. Мөн адил 7 буулаа. За ингээд үзэгч та бүхэн дэлгэц рүү анхаарлаа хандуулна уу? Ингээд бид бүхэн 14 азтанг тодрууллаа. За эхний энэхүү эгнэнээс 10 азтан тодорч байгаа. За ингээд сүүлийн бусад эгнэнүүдээс Тус бүр 1-1 азтай ингээд нийтдээ 14 Grundig брендийн 40 инчийн телевизийн эзэн болж байна. Ингээд цифрүүдийг танилцуулъя. Тэг 1 тэг од 260, тэг 99 74 78, тэг 43 24 49, тэг 3 тэг 3 тэг 89, тэг 4 12 177 гэсэн серийн дугаарын суглаатай эзэд та бүхэн азтан болж байна. Та бүхэндээ баяр хүргье. За ингээд дараагийн азтнуудаа тодруулъя. За Номын стандарт компаниас гэрийн иж бүрэн засварын материал авах эрхийг 3 азтан хожих боломжтой байгаа. Энэхүү азтангуудыг бид бүхэн яг одоо тодруулах гэж байна. За Номын стандарт компани барилгын одоо нас материалаас одоо материалын чанараас хамаардаг вариантаар одоо дэлхийн 20 гаруй орноос байгаль орчин, хүний бие зүсрэг нөлөөгүй, за нэхээсгүй, зүүдлгүй 100% цэвэр цаасан обой, за Швейцарын алдарт Кроно Swiss Group-ийн одоо 30 жилийн баталгаатай давтагдчихгүй өнгө дизайнтай цэвэр байгалийн гаралтай модны үртсэн шахмашаал, Солонгосын LG брендийн үргэдэхгүй, зурагдахгүй хамгийн зулзан худаалт зэрэг нь хэрэглэгчдэд хэзээ таньдуулж, за одоо ард түмний брэнд болж чадсан гэдгийг та бүхэн надаар хэлүүлдэхөө маш сайн мэдэж байгаа болоо гэж бодож байна. Ингээд би бүхэн сая нийтдээ за эхлээд одоо 1200 азтнаа тодруулсан. Сая одоо нийтдээ 14 телевизээр хийснэ тодруулчаад байна. Одоо 3 азтан тодруулах үлдэж байна. За 3 азтан маань Номын стандарт компаниас гэрийн иж бүрэн засварын материал авах боломжтой. За. Эхний хүрднээс бид хүн эхний 2 оронг тодруулж байгаа. Тэгнэ. За. Тэгнэ. За дараагийн оронг 2 дахь хүртнээс тодруулна. За нийт 3 азт маань тус бүрээрээ тодорно. За тэг. Дараагийн азтангаа бид хүн тун удахгүй тодруулах болно. 1. Тэг 8 тэг 1. За хүрдээ эргүүлээрэй. Номын стандарт компаниас гэрийн иж бүрэн засварын материал авах 3 азтан яг одоо тодруулах гэж байна. 3. Тэг 8 тэг 1 3 гэсэн тоонууд яг одоогоор самбар дээр тодрон гарсан байна. 5. Долдугаар цифрыг тодруулъя. За та бүхэн Номын холдинг компани энэхүү тэр бомтон суглаанд орцохыг хүсэх юм бол 50,000 төгрөг тутамдаа суглаа авч байгаа. Тэрхүү суглаагаар 3 удаагийн тохиролд орцох боломжтой. 9 гэсэн цифр булаа. Ингээд тэг 8 тэг 1 359 гэсэн серийн дугаартай суглааны эзэн та азтан болж байна. За ингээд дараагийн азтнаа тодруулъя. Тэг 3. За тэг 3 гэсэн цифр буулаа. Ингээд дараагийн цифрүүдийг тус бүр 2 дугаар самбараас тодруулж байгаа. 2. Яг одоо Номын стандарт компаниас гэрийн иж бүрэн засварын материал авах 3 азтанг тодруулж байна бид хүн. Тэг 32. Тэг. За дараагийн цифрээ тодруулаад явъя. 6. За одоо сүүлийн 2 орон үлдэж байна. 5. За тэг 32 тэг 65 гээд дугаараа таарсан үзэгч нааш анхаарлаа хандуулна уу? Сүүлийн орон тэг. За өнөөдөр тэг гэсэн цифр дээр буух маш их дуртай байна. Ингээд дараагийн азтан тэг 32 тэг 6 50 гэсэн серийн дугаарын суглааны эзэн та азтан боллоо. Ингээд 3 дахь иж бүрэн засварын материал авах азтан тодруулъя. Тэг тэг. За өнөөдөр суглааных нь серийн дугаарт нь тэг орсон хүмүүс бол маш их азтай байх нэ. За шинэ оны босгон дээр азтан болно гэдэг бол эх ондоо ажил Хөдөлмөр нь үнэхээр гайхалтай сайхан бүтэмжтэй од хэмрээр дүүрэн байна гэсэн үг. За ингээд дараагийн. Дараагийн цифр 8. Тэг тэг 8 гэсэн цифр одоогоор самбар дээр байрлсан байна. 2. Тэг тэг 82. За манайхан сумаа шидэд байгаа. Тэг. Мөн адил тэг. За үнэхээр өнөөдөр тэг гэсэн цифр буух үнэхээр дуртай байна. Тэг тэг 820 одоогийн байдлаар. 7. За ингээд тэг тэг 827 гэсэн цифр буусан байна. Ингээд хамгийн сүүлийн цифр 7. За дараасан 2 7 буулаа. Ингээд бид хүн 3 азтангаа тодруулаа. Энэхүү 3 азтан маань Намын стандарт компаниас гэрийн иж бүрэн засварын материал авах эрхтэй болж байгаа. Ингээд үзэгч та бүхэн самбар руу анхаарлаа хандуулна уу? Тэг 8, тэг 1, 359, тэг 3, 20, 650, тэг тэг 82, тэг 77 гэсэн серийн дугаартай суглааны эзэн та азтан болж байна. Та бүхэндээ баяр хүргэе. Ингээд 3 азтнаа тодруулчлаа. Ингээд дараагийн азтнуудаа тодруулъя. За ингээд одоо бол хамгийн сүүлийнх үү те. За одоо хамгийн сүүлийн азтнаа бид бүхэн тодруулах гэж байна. За Ном Home Style компани импортлон оруулж ирдэг Европын Emberwood брендийн зочны ундлагны хүүхдийн галтгооны өрөөний иж бүрэн тавилга хожих нэг азтанг яг одоо тодруулах гэж байна. Өнөөдрийн хамгийн том супер азтан, супер азтны хонжирыг бид хүн одоо удахгүй тодруулах гэж байна. Emberwood брендийн тавилгууд агаарыг нэвтрүүлж амьсгалдаг байгалийн цэвэр модоор бүтээгдсэн ба за хөгц мөөгөнцөр үүсгэхгүй энгийн тавилганаас 5 дахин удаан эдлгээтэй байдгаараа онцлогтой юм байна. За ингээд Номын Home Style компани импортлон оруулж ирж байгаа Европын Emberwood брендийн иж бүрэн цогц тавилгын эзнийг одоо тодруулцгаая. Өнөөдрийн супер азтан. Тэг 3. За Номын Холдинг компаниас 50,000 төгрөг тутамд та бүхэнд суглаа олгож байгаа. Тэрхүү суглаагаараа та бүхэн 3 удаагийн тохиролд оролцох боломжтой. 2. 2 гэсэн цифр буулаа. За дараагийн орнуудаа дээр тодруулаа явж байна. 1. Тэг 3 21 гэсэн цифр яг одоо самбарт байрлсан байна. 1. За азан алгандаа багтаж ятсан хүмүүс үнэхээр өнөөдөр азтан болох нь ойлгомжтой. Тэгээ номингийн үнэнч үйлчлүүлэгч нар өнөөдөр азтан болж байгаа ингээд 8. За ингээд Европын Emberwood брендийн иж бүрэн тавилганы эзнийг яг одоо тодруулах гэж байна. Нэг хэн цифр үлдсэн. Зочны унтлахын хүүхдийн гал тогооны иж бүрэн тавилга 7. За ингээд үзэгч та бүхэн дэлгэц рүү анхаарлаа хандуулна уу? Иж бүрэн тавилганы эзэн болсон хүний суглааны сэр дугаарыг танилцуулъя. Тэг 3 21 187. Тэг 3 21 187. Таацтан болоо танд баяр хүргэе. Шинэ оны босгон дээр иж бүрэн тавилгын эзэн болж байна. Гайхалтай. Тэгэхээр Номын Холдинг компани маань 3 удаагийн суглааны тохирол явуулж байгаа. Өнөөдөр 2 дахь удаагийн тохирол. Ингээд азтангуудын дугаарыг 12 дугаар сарын 16-ны өнөөдөр сонин, за өдрийн сонинд тус тус нийтэлж Номын Холдинг компани www.номин.mn вебсайтанд байршуулах болно. Дэлгэрэнгүй мэдээллийг 1828 88 дугаараас авах боломжтой гэдгийг сануулъя. Өнөөдрийн тохирлоор азтан болсон азтангууд маань шагналаа. 2015 оны 12 дугаар сарын 25-ны Баасан гарагт 14 цагаас Номын холдон компани офисын байранд бичиг баримттайгаан за сугалаагаан барьж ирээд очиж хонжуураа гардаа авах боломжтой юм. Орон нутгийн хэрэглэгчид Номингийн орон нутгийн салбарт дэлгүүрд очиж бүртгүүлэх ёстой гэдгийг сануулan хэлье. За. За суглаад худалдааны дараагийн тохиолдол маань 2016 оны 4-р сарын 3-ны өдөр явагдана. Тэгэхээр та бүхнийг Азийн тэнгэрх эвэг хотгой гэж өрөөж байна. Тэгэхээр та бүхэн нийтдээ одоо 3 удаагийн тохиролд 50,000 төгрөг тутамдаа авсан бүх сугалаагаараа одоо оролцох боломжтой гэдгийг сануулan хэлье. Өнөөдөр азтан болоогүй ч гэсэн өөрт байгаа сугалаагаар дараагийн одоо тохиролд оролцох боломжтой юм а. Сугалаагаа хадгалж байхыг хүсэж байна. За мөн өнөөдрийн тохирлын үйл ажиллагаанд өнгө нэмж за Номин Home Style компани одоо Tree Classic брендийн гацуур мод, за мөн Vesta брендийн шинэ жилийн чимэглэлийг авахыг хүсэх юм бол та бүхэн улсын их дэлгүүр мөн Номын United их дэлгүүрт байрлах Santa Market худалдааг одоо зориорой гэж сануулan хэлмээр байна. За мөн азтан болсон хүмүүс маань за 40% одоо татварыг төлөх ёстой гэдгийг бас анхааруулan хэлж байна. За ингээд өнөөдөр азтан болсон бүх үзэгч та бүхэндээ баяр хүргэе. Ингээд шинэ оны босгон дээр бид бүхэн азтангуудаа тодрууллаа. За эх оны 4-р сарын 3-ны өдөр хүртэл түр баяртай эргэн уулзтлаа. Түр баяртай үзэгчтэй.